Todd, what a talk to you, David. Edit you, right? It was just. No, then I'm not up to her, my duty, doctor. Oh.
Ан ясны шөлөөн аа. Тэгэлээ тэгээд цагаа цагаад явна да. Аан дарахгүй. Ауны матом жой таны хаа тогдолоод ирэв. Тоо. Тума мартаа. Yeah.
жоохон ингэж юм шиг энэ шир. Чаа уу мо гэлээ. Гэвч Нэгэн чиг дараа болохоос. Энэ гадар энэ дэх хуя маань чи хоёр. Тэр хүн хүнийг хатчих юм чи. Ачаад юм уу? Ороо жоо дий наачи.
Тэр маханд ордог, хөндлөгнөө маханд ордог. Элгээр цас алгаж. Анда. Эмжин элгэн энэ нэг одоо гэж хамгаа түрүү туганда хий надаа энэ хавргэн хаврг айн сэл өөр ошкнук Зүрх. Аа, ингээл одоо давсаа хийгээрэй. Аа, энэ гой дээр тийм. Ээж, ээж. Итгэж. Хойд хормон, хон хор. Юу, чинь нэш. Ay,
장인을 된다 더 가라. 자, 이물 떠나. 아니일릭 세미 저이럭 인제 하르끈 은하냐 오는 은혁 자이가 나타 갈득치
Энэ тал дээр. За. Ийм юм байгаа. Наасны шин баг хуун. Бак юм аа. Баг уухан хаа чав. Аа. Энд гэрэлээ. Гэрэл авнын дээр гэрэлж. Жимсэн уур толно. За. Тэтгэн яг энэ дээ таваа. Тэг гарч ахтны ажаа. Нэг жигнээр карин энэ 50 байсан гэсэн. Том жигнээр би энэ 50 байсан. Үтгээр нь 50 гэсэн юм. Үтг. Ушааш. Энэ дөрөв зүгт дахиад. Шинэ дээр юм чиг өгөх боллоо. Та та хоёо. Боцаа хүлээгээ. Э та том дуу. Сэнтмар байдаг. Та заагаана. Зиг зиг юм үртэлээс юм аа. Сэвхөө дүгөрч. I'm going to go to the house.